болохоос их бол маш хүндрэлтэй нь одоо. Ингээд нэг дор цуглуулахаар болох юм халдвар хамгаалалтын хувьд яаж авч явах хэвчээ? Машин дээр ингээд тээврэлд очих хэвчээ юм уу? Ачхтаа хүртэл одоо яа гэх ямар юм дээр тавих хэвчээ? Ингээд гуруутан дээр тавиад авах хэвчээ юм уу? Бэлэг өмсөх юм хэвчээ юм уу? Өмсөөд явж явахдаа зам маршрут нь яа хаагур явж явах хэвчээ? 2016 оны 12 сарын 20-ны өдөр бол бүхэн өгсөн бүхнийн дээжийг авч шинжилгээсээр бол 1 сарын 3-ны өдрийн амарны газрын шинжилгээгээр бол энэ мэрцэн гэдэг өвчин болохын тодорхой батлагдсан. За 2001 сарын 17 оны 1 сарын 4-ний өдөр бол Ховд аймаг болон мэржлийн хяналтын газар хар ус нуур Монгол эзлэгсэн байгаль газрын холбоотой бол энэ талаар мэдээлэлүүдийн өдөр бол шуурхай авсан. Энд нэдрүүнд бидний бэндэ дэлхийн байгаль хамгаалалтын болон байгаль дэлхийн хамгаалалтын нэгжлэг болон бусад энэ одоо яг ажиллаж байгаа хэрэгүүд бол байрсан давхцаа илэрхийлэх хэрэгтэй. Яагаад гэвэл энэ чинь бол ер нь хилж ирдгүү бүгд хүн дээр ч ихсэн амьд хүн дээр ч ихсэн. Тэгээд бүхнгийн популяцийн талаар жоохон тодорхойлох бол энэ бол хамгийн одоо Монгол байгаа хамгийн эмзэг амьтан. Хамгийн одоо устлахад маш амархан амьтан нэг. Бүхэн бол юун тэр одоо төрөний хэлсэн шиг энэ маш амархан одоо устгах боломжтой. Яг л нэгдүгээр тасархаа популяц. А хоёрдугаар өөр хаанч байхгүй. Одоо төрөний олон хүмүүсийн ихтгэл дээр орж. Монгол бүхэн гэж нэрлэгдсэн салхам зөвхөн Монголд байгаа. А тэгтээ яг байгаль орчны амнах энэ бол Монгол дэлхийд хоёр зүйл бүхэн байхгүй. Дэлхийд ганцхан зүйл бүхэн байдаг. Саяга Татарика. А тэгтээ Монголынх бол дэд зүйл гэж явж байгаа. Одоохондоо. А тэгтээ энийг бол тусдаа зүйл гарах асуудал бол яригдж байгаа. Энэ бол таксоном болон эволюц гарал үүслийн асуудал учраас улам шинжлэх ухааны энэ бол яг л дараа нь. Тэгтээ Монгол хүн бол Монгол хүн онцлог өөр хаанч байхгүй. Эсвэл сая бүтээс үл дараа аваад тайлбар хийдэг зүгээр. Гаваартай аймагтууд бол тэр тамгын судалгаа хийж байгаа дөрвөн ажлын хэсэг юм жиг юм байх тийм. Аль устгын хоёр ажлын хэсэг. За дэлхийн байгаль хамгаалагчсан бүхнийх нь бол хүйсэн бог шарангаар явж байгаа байх тийм. За тэмтээс хүмүүстэй нийтлэг 180 хүн явж байгаа байлээ. Гаваартууд бол. Тэгээд энэ усууд явж байгаа бол шарангаарууд бол нэгэн тархаагүй байна. Хүйсэн бог тодорхой багтгүй байна гэдэг. Хоёр аймгийн Гаваартай Ховд хоёр ажлын хэсэг гарцсан. Устгаар явж байгаа байх. Тэгээд энэ ажлын хэсгийг өнөөдөр бүгдээр хүйсэн бог дороо дөрөв ороод Гаваартууд очиж цуглаад маргааш нийт дэлхийн тоонууд өгөх юм гээд. Тэгээд сая бид нар ингээд өдөр өдрөөр одоо өөрсдийнхөө тэр нэг энэ багын бий хүрээлэн байгаль орчны яам энэ бусад ажлын хэсгүүдтэй холбоотойд өөрсдийнхөө байцагтай холбоотойд мэдээ аваад өдөр өдрөөр ингээд бид нар тоог наваад байгаа юм да. Тэгээд сая хамгийн сүүлийн өгсөн мэдээгээр бол энэ хурдан байгаа бүлдэрт Гаваартай Ховдын Чамтан сумын нутаг 100, Дарим сумын нутаг 165 үлчсэн сая 170 нэмэгдээд энэ Ховд дээр 336 болоод нийт тоогч яа гэж байна. За дээр нь одоо энэ нэг юуныхыг чамдууныхыг 100-ыг нэмэгдээд нийт Ховд аймгийн хэмжээ 526 болчихлоо. Одоо тэгээд Ховтогийнхаа ирсний байдал дээр бол 8-ны байдлаар 400 гаруй бүхэн орогцсон гэж хэлсэн. 9-них дээр нэг шарах сумд нэг 3 нэмж илрээд одоо энэ 9-ний 12 цагийн байдлаар 403 таа болж явж байгаа. Энэ тоогоор ингээд нэгдэд үсэх юм бол 920 ширч. Одоо гэнэ. Тэгэхэд бид нар энэ дээр бол ерөнхийдөө бас зөвлөмж гаргацсан байж байгаа. Вэбсайт дээр тавьсан байж байгаа. Тэгээд энэ аймагтай холбоотойд өнөө ороо бүх ажлын хэсгүүд Гаваартай дээр ирээд хурдтай юу яах юм бэ гэдэг. Тэгэхээр одоо бид нар энэ дээр нэгдэх болвол энэ саяын 10 дэлхийн байгаль хамгаалалт сангийн тоогоор бид нар 14, 15, 16 оны тоолдог гэдэг 13600-аас 14600-500 шиг гэдэг нэг тооч байна. Тухайн тийм бүхэн гэдэг. Одоо сая яарны ярьж байгаа бол 14 оны гэхэд 7000-аас ихэд 13600 нэлийн багассан нэгдүгээр юм тоондөр энэ мэдлэгийн байгууллагууд болон бусад байгууллагуудын бүгд нэг амтаа нэг тоотой болж байгаа. Утга байдал дээр багассан юм уу? Энийгээ бид нэг одоо манаас байгаль орчны яам
мэдлийн хандлагын онцгой байдлын улсаас ингэж анхаарал бүх орцдог байгууд нь хараад ийм төсөвөөр автоматик болсуулаад хүн дээр ийм өвчин аруул яах вэ? Цагаан зэрэг дээр ийм өвчин аруул яах вэ? Эдгээр олсуулсан мал эмнэлгийн функцийн оролцоод ийм төлөвлөгөөтэй байх юм бол бид нар сангарч яах вэ? Аа, нөгөө мэдсэн зүйл бас бий гэдэг. Аа, нөгөө төлөвлөгөөний дараа утгын байгууллагыг хэрэгжүүлэх гэж очиод ийм юм ажиллах нэг. Тэгээ ингээд дурын байхгүй, дураа ашиг гэдэг юм. Ингээд суулж. Тэр бүхний дэлхийн Одоогийн байдлаар олон улсын байгууллагууд за нүүбийн үнсөдэй чухам байгууллаа. А нүүбийн үнсөдэй чухам байгууллагын сүрэн төлөөлөлт энэ зэрлэг байгаль хамгаалагчсан гэдэг юм уу. Эднээртээ нөгөө мэдээлэл интернет дээр солилцож байгаа мэдээлэл. Энэ мэдээллээр юу гэж юм бэ? Тэр за Казахстанын нөгөө сургууль хүн гэдэг үхэдсэн үед ажиллаж байсан экспертүүд эдгээрийг бол Монгол улсад ажиллах боломжтой байна гэдэг сандлууд бол яваад байгаа юм. Гэхдээ бид нар энийг нөгөө мэдээлж чадахгүй мэдээлэлтэй хүлээлттэй байгаа учраас энэ дээрээ бид нараас хамтарч ажиллах хамтын ажиллагааны саналаа гаргах энэ боломжууд яг нь хязгаарлагдмал байгаад байгаа. Тэгэхээр энэ асуудлыг ихний ээлжинд яаралтай шийдвэрлэх нь чухал байна. Инснийхээ дараа бидний экспертээ ураад тэр хүрээндээ зөвхөн бүхэн биш. Тэр хүрээнд байгаа зэрлэг амт салаа дураатын зэрлэг амт дээр түрүүний ярьж байгаа харс үлд аргал янгир бүгдээр ингээд нь үндсэндээ судалгаа шинжилгээ хийхгүйгээр энэ ажил бас яггүй гэж магадгүй түрүүний ярьдаг энэ төлөвлөгөө энэ хүч яаж нөлөөлж болох юм бэ гэдгийг бид нар судалгаагаар цаашаа бас алхам хийхдээ хөөхдөө тэгэхээр юу хөөхээр ерөөсөө эксперт авахдаа бид нар энэ орон нутгад байгаа салаа дураатын амтдын өвчлөлийн талаар гоцоодод өвчнөл талаар ч гэдэм өвчлөлийн талаар судалгааг нэг мөр хамтруулж хийж цааш тийм үйлчилгээний төлөвлөгөөнд тусгаж явах нь зөв болов уу гэсэн юм санд байгаа. Бол бүхний хавар амьтны тоонд олтгоо тэр гоолтой хавд аймагуудад бас мэлцэн өвчнөө гарсан явалтаас бас нийлэл хэдэн тооны бүхэн харагцсан гэсэн мэдээлэл байна. Ер нь одоо Монгол орны ер нь аль өсчл нутагт Монгол бүхнийгийн тоо хэд орчим тоо толгой байдгийг одоогийн байдлаар өвчний улмаасаа хэдэн тоо орчим бүхэн ер нь харагдчиход байгаа юм. Ер нь бол хавд толон гоолтой аймгийг хамраад энэ 16 оны судалгаагаар бол нийт бол 13,000 орчим хүн бол тоологдсон байгаа. А тэндээс бол тухайн аймагуудад 4-5 сумыг хамраад бол мэлцэн өвчин бол халдсан. А ерөөхдөө 12 сарын 26-нд бол байгаль хамгаалагчдад бол бүхэн хориод бүхэн өгсөн байна гэсэн мэдээлэл бол маад ирсэн. Тэрний дагуу мал эмнэлгийн хүрээлэний лабораторид бол шинжил бэжээс ав шинжилүүлэхэд 1 сарын 3-ны өдөр бол бог малын мэлцэн өвчин байгаа нь тогтогдсон. Тэгээ бол газар дээр нь бол нийт 5 багийн 100 гаруй хүмүүс бол ажиллаж байна. Тэгээ өнөөдрийн байдлаар бол 520-д бол бүхэн бол хоригдсан бол байгаа. Ер нь бол яамны зүгээс бүхэнгийн одоо тоо толгоор өсөх тал дээр ер нь ямар ажилд хэрэг хэрэгжүүлж байгаа юм бэ? Ер нь бол одоо шинжилгээ хүний актаа дэлхийн байгаль хамгаалалт самбуулыг бүхэн хамгаалалт чиглэлээр бол ажилладаг ховд аймагт бол салбар ажиллаж байгаа. А дээр нь зэрлэг амьтан хамгаалалт нийгэмлэг гэх олон улсын байгууллагатай хамтраад жил болгон тооцоолгоо тоолдог, популяцийг бол тоолдог, тархнуутыг бол газрын зүг дээр бол байршуулж тогтоосон байна. Тэгэхээр өнөөдөр бол онцгой үйл ерөнхий газар санаачлаад энэ бүхэнгийн хорогдол нөхцөл байдлыг олгодуулаад ажлын уулзалтыг зохион байгуулж явууллаа. Ер нь бол бидний барьж байгаа гол бодлого бол энэ байгууллагын хоорондын үйлдэл холбоо хангаж өгөх талбар өнөөдөр уулзалтыг зохион байгуулсан. Мэргэжлийн байгууллагууд өөр өөр байр суурьтай, өөр өөр ойлголттой, өөр өөр зөвлөмжөд өгөөд ажид гарахгүй. Өнөөдөр хурлаар хэлсэн гол асуудал бол энэ ажлын уялдаа холбоо сайжруулах хэрэгтэй. За дээр нь одоо бүхнтэй холбоотой ялангуяа зэрлэг амьтантай холбоотой асуудал учраас мэргэжлийн байгууллага нь тэр арга технологийн дагуу тэр хариу арга хэмжээ авах ёстой шүү гэдэг байр суурийг бид нар илэрхийлээд байгаа. За дээр нь энд хариу арга хэмжээний талаар өгч байгаа зөвлөмжүүдийг бүгд нэгтгэх хэрэгтэй. Дүн мэдээгээ нэгтгэх хэрэгтэй. Ярьж байгаа байр суурийг нэгтгэх хэрэгтэй. А дээр нь хариу арга хэмжээ шуурхаа аваачаа гэдэг зөвлөмжийг бол өнөөдөр хурлд оролцсон хүмүүстэй хэллээ. За дээр нь одоо байгаль орчны юм бол яаралтай энэ асуудалтай холбоотой шуурхаа хурлдаач. Ер нь бол хариу арга хэмжээ цаг алдах юм бол хохирол өсдөг гэсэн юм онлын асуудал байдаг л да. Тийм үүсэл хамрах талбай нэмэгдчих магадгүй, үхэл хорогдол нэмэгдчих магадгүй, ажлын хариуцлага сулрч магадгүй гэж ярьж байгаа. Ерөнхийдөө байгаль орчны юм дээр дэлхийн байгууллагуудаас болон орнотгийн зүгээс бол голтонтонд ажиллаж байгаа. Онцгой байдлын байгууллагууд ажлын уялдаа холбоогоор хангаж өг юм чиг үүрэгтэй ажиллаж байгаа шүү дээ. Ягаад гэвэл аймагт бол онцгой хүмүүс байна. Онцгой хүмүүсийн орлогчдөр нь онцгой байдлын манай албаагч байдаг. Тийм учраас орон нутгийнхон төвшн онцгой хүмүүсээр хэлэлцэн яг одоо голтонтонд очоод өхөж хорогдсон тэр бүхэн гэж гар хөлөөр бариад байгаа онцгой байдлын байгууллагын чиг үүрэг биш ээ. Энэ бол мэрэгжлийн байгууллагын үүрэг. Мэрэгжлийн хүмүүс хийх ёстой ажил байдаг.
Тэр өнөөдөр ажлын болцсон дээр өгсөн зөвлөмж бол энэ халдвар хамгаалал гэдэг юм дээр онцгой анхаарал шүү. Одоо тэгээд сэг зэмтэй очиод хүрдэг, тэрийг цааш нь дамжуулдаг, тэр халдвар хамгаалал хутс нь хаа байна, тэр дэглэм нь хаа байна, яаж явах юм, тэгээд тархаад өгч хорогдсон байх юм бол хаана авчир буушлах юм, яад нэгцэн зохион байгуулалттай байх юм, энэ тал дээр онцгой анхаарна. Ерөөс ажлынхаа зохион байгуулалт менежментийн асуудал дээр анхаарахгүй бол болохгүй шүү гэдэг зөвлөмжийг өглөө. Тэгээд маргааш нас бол байгаль орчны яамнаас бол ажлын уулзалтыг зохион байгуулах ба тодорхой хариу арга хэмжээг тэр олон улсын стандарт юу гэдэг нь Монгол улсын арга хууль тогтоомж нь юу гэдэг энэ тал руу нийцүүлээ ч гэдэг чиглэлийг л өгч ажиллаж байна. За мэрэгжлийн хэлтэ ерөнхий гадраас энэ зэрлэг амтнд гарсан мэлзэн өвчнөд олбогдуулаад аймагуудын мэрэгжлийн хэлтийн гадрууд амин мэрэгжлийн албадуудад одоо зөвлөмж гаргаж хүргүүллээ. За ер нь бол дайны хажуугаар дажин гихчээр одоо бас хууль усаар одоо хулгаан ан одоо эдэрхтэн ангийн эдэрхтнийг одоо авах худалдаа авах энэ асуудал дээр тавих хяналтыг одоо чангалах талаар бид нэр зөвлөмжөнд ойлнуулээ тодорхой тусгсан байгаа. За ингээд ард иргэд маань одоо нэгэнт гарсан энэ өвчнөтэй өвчнөөс одоо урдсан сэргийлэх энэ цаашд одоо яаж ажиллах талаар одоо энэ зөвлөмж нэлээд тодорхой тусгсан байгаа учраас энэ зөвлөмжийг одоо хэрэгжүүлж ажиллах талаар анхаараараа гэж ингэж хэлмээр байна. За ер нь бол байгаль хамгаалах асуудал бол зөвхөн нэг мэрэгжлийн байгууллагуудын одоо асуудал биш, иргэд одоо тухайн орон нутгийн иргэдийн асуудал одоо бас хуулиар заагдсан байж байгаа. Энэ үүргийнхээ дагуу одоо нэгэнт өгсөн одоо сэг зэмийг одоо мэдээлэх асуудал тийм ээ. Аман тэрнийг одоо шуурхаа холбогдох газрууд одоо мэдээлж авах тодорхойрах хэмжээнүүдийг бас иргэд мань бас онцгой анхаарч хамтарч ажиллараа гэж хэлмээр байна. За ер нь бол мэрэгжлийн хяналтын улсын байцаагт маань мөн одоо байгаль хамгаалагч нар газар дээр нь ажиллаж байгаа. За ингээд бас заавар журмын дагуу нэгэнт одоо хүсэн сэг зэмийг цуглуулад устгах асуудал дээр бас нэгэн халдвар гүйцүүлэх хүн орчныг одоо цэвэршүүлэх асуудал дээр бас онцгой анхаарч ажиллах талаар энэ төлөвлөмж тодорхойд ордсон байж байгаа. За манай тухайн орон нутгийн Ховд Говьлтай аймгийн мэрэгжлийн хяналтын газруудын байгаль орчны улсын байцаагч нар тухайн сумдын байгаль орчны улсын байцаагч байгаль хамгаалагч нар энэ ажлын хэсэгт орж ингэж ажиллаж байгаа.